хүний амьдралын их үүсвэрч өөрийн гэсэн орон сууц байр тогтохгүй хэмжээрээс. Газар нутгийн онцлогоос нь хамааруулаад л нэг 5 хүртэлхай газрыг нэг өвөл хавартай ялангуяа хаврын цагт малаад хийжихдээ зөвлөж тэжээлэх урамлаа өрсө тарих боломжийг бүрдүүлэх гэдэг тийм л санаа явж байгаа юм. Мачтад болох нэг гавч бүр 2 гав болгомоор байна. Тэрийг хашаа өвлж аварж байна. Өвлж аварна. Малчин хүн өөр ямар хэлбэрээр тэндээс ашиг ортоголж болох юм гэдэг давхар маш том бодлогоор бат. Та одоо яг өөр яг тийм үлгэр жишээ яаж байна уу? Би одоо тэгж байна. Яг малчин тараад очиж үзэх болох уу? Болно. Одоо бүр энэ цолгын дөрөгцсөн газар гэсэн. Хашаад 2 жил болоход л үнэхээр гоё болж байна. 3 жилээс бүр хаддан авах хэмжээнд болж байна. За ер нь малчин хүн их тогтвортой өчөө үедэгэ нийцсэн амьдрал руу шилжиж гэвэл 1.5 гаад. Одоо та нарын яриад байгаа газрын шүүлэнд өөрчлөлт болоод 1.5 га малчин өвлж аварч байгаа газар нөхч нэгдчихсэн хамгийн зөв. Хамгийн зөв байна тийм. Хамгийн зөв шүү дээ. Ерөөсөө малчин өөрөө өвөл хавартаа их сайхан тогтой. Нэг 3 өрөөр машинтай дэрийг нараар халаад янзчдаг. Тийм үе чинь тийм болонгууд чинь үр хүүхэд нь хүртэл очих дуртай болчих. Өвөө мэ аавч дээр очиж шаварна. Өвөлдөөнд туслыг дэмжиж тэр чинь одоо гоё орчин байна шүү дээ. Тэр тусгай нэг өрөөмөрөөтэй усгасан дуртай газартай. Тэгэл нэг яхан сойрон яг өвлийн хаврын нэг тийм хүнд хэцүү цагтаа яхан сууршаар тогтоол их тогтохтой болоо л ирвэл тэгэл малчууны амьдрал цаашдаа яандаа нэг гоё зэгцгээл. Яг та бүхэнтэйгээ ярьж байж бас яг яавал хамгийн зөв шийдэл байх вэ? Бас газар дээр нь очиж үзчихээж ялангуяа та чинь бол Доромд гэх нутагтаа өвөр хангаа нутагтаа одоо Төв аймагт нутгалж байна. Одоо бас хууль тогтоох байгууллагууд их хурлын гишүүн ажиллаж байсан бас хуулиа мэднэ. Бидний үед 2008 оноос бэлчээрийн хууль ус ярьж эхэлсэн шүү дээ. Одоо хүртэл яригдаг. Айгүй асуудалтай. Тийм бол би бас бэлчээрийг хөвчлөх гэдэг юм, бэлчээрийг хаших гэдэг би бас айдаг болгоомжлдог. Хамгийн болгоомжлох гэсэн асуудал. Тэндээ тантай санал нэг байгаа. Ганцхан нэг малчтаа нэг жоохон тэжээл тарих боломжийг нь яаж бүрдүүлж өгөх вэ? Яг тэр бэлчээрийн нүдлээд нэг юм байдаг. Эртнээс ирсэн. Одоо ямар ч хамтаа ажил урагч л гэдэг газар гэж ямар ч бэлчээр байдаг. Бэдийн ерөөс. Тэрийг 5 гавш 10 гав болгоод ямар ч тийм эвдэлсэн дөрөөцсөн газар ч гэсэн 2 жил хэмжээж бол тэр бүхий л уран үндэс тэр орчоо байж байгаа. Янзын гоё уран. Тэгэл 100 намарт жил өхөн өнжөөхөө байд. Бүтэн жил 2-3 жил өнжөөхөө байлээ. 100 намартаа өнжөөгөл хавар өвөлдөө оруулах тэр чинь бол. Янз шүү дээ. Юу тэрийг хаглаа тариад ярих хэвээр. Өчнөө олон хэмжлийг уран болгоогаад тэр далимда өчнөө олон мянга бэлчээр Монгол улсын хэмжээнд сэргээд ингээ гайхалтай болоод явчих юм л та. Танах одоо 8 бэлчээр хашаа тэгээд зүгээр хашчаал байж байгаа хаглаагүй. Гүү хашин хаглахгүй. Ерөөс хаглах. Тэгээд ээжлээ бэлчээлвэл зүгээр тэрийг хашаад би бол тэр мал оруулахгүй байхгүй юу? Ихтэй 3 жил хашхад бол одоо бүр энэ цолгын дөрөгцсөн газар гэсэн. Хашаад 2 жил болоход л үнэхээр гоё болж байгаа. 3 жилээс бүр хаддан авах хэмжээнд болж байгаа. Миний 1.5 гавс би дотор мод тавьсан учраас мод тавьсан газрын усаар бол янзыг ургана. Намартаа хэвсшил юм болов. Тэр дотор чинь жил үгнэл урагдагаа жицхийн төрөл нэмэгдээл ингээл стиг янзын гоё болдог байхгүй. Тэгэхээр тэр нэг мачтад болох нэг гавч бүр 2 гав болгомоор байна. Тэрийг хашаа өвлж аварж байна. Өвлж аварна. Хашаа тэндээ мод тарь. Малтанд чухтай ашиг гоё мод тариад амжиж болно шүү дээ. Бэлчээр нь янзын гоё ургана. Тэгэд зундаач намардаач өвлдөгч бид нар мал аж ахуйг зөвхөн махаа өмтэй болгоё, сүвгээ өмтэй болгоё, ноос ноолуураа өмтэй болгоё гэсэн бодлогоос даваад малчин хүн өөр ямар хэлбэрээр тэндээс ашиг ортоголж болох юм гэдэг давхар маш том бодлогоор бодох хэрэгтэй. Ер нь би зөндөөч олон хүмүүстэй уулзаж явсан, ярьж явсан. Тэгэхэд нөөц бэлчээр гэдэг асуудлыг бол их сайн хүлээж авдаг. Энийг та нарт өмчлүүлэх гээд байгаа юм биш. Эзэмшүүлэх гээд байгаа юм биш. Зүгээр л ашиглуулах гэж. Та нар тий одоо хавар өвлийн үйлдэлд хүнд байдлаас гарахын тулд тий та нар манай Монголын уламжлал байна. Бэлчээрийн нүд гэдэг юм байна. Хаанаас нь сахилтдаг? Зүүнээс нь баруунаас, баруун хойдоос нь.
Хаан ч ямар ч гантай үед уран булч найтайх ургаад байдаг. Тэрийг баг сумаараа хилцэж хагаад малчин бүр нөөцөлж ирээх ш. Энэ та нэрээ юмд орно шүү. Энэ иршиж харин төр бид нэр дэмжинэ. Монгол улсын энэ өргөн удам нутаг дэвсгийг эзэнтэй байлгаж хийлгээ зар нутгаа манж байгаа, харж байгаа, харуулн болж байгаа малчтайхаа дээрээс нь дэлхийд ганцхан нүүдлийн өв соёлоо тээж явж байгаа малчтай. Тэгээ дээрээс нь Монгол улсын хүн амын хүнсний хэрэгцээ, махны хэрэгцээг одоо хангаж байгаа бэлтгэн нийлүүлсэн малчтай шүү дээ. Тэгэлгүй.